За би өндөр уулан дээр гарцсан байна. Лос Анжелесийн хой талд. За энэ нэг хотын төвд байдаг даунтаун буюу нэг өндөр байшинтай хэсэг нь ер нь бол зөвхөн хотын төв даунтаунтаа л өндөр байшингуудаа хасш. Ер нь нам хавтар байшинтай шүү. Орж гарахэд их амар юм. Энд хэд өндөр байшин. За тэгэл алсаас ингээ өндрөөс харахад бол нэг хэсэг нь шүү дээ Лос Анжелесийн. Чи 7 сая хүнтэй том хот шүү дээ. Калифорни ч 40 гаруй сая хүнтэй өөрөө их том бож. Тэрний нэг хот нэ гэдээ бодглох. Тэгээ тийм хойв цөл газар л эднэр ингээд хот байгуулчихсан. Ол шүү дээ. Лас Вегас энтер бол зүгээр халуун цөл шүү дээ. Амар халуун юм билээ зам. Ямар гоё хот байгуулчихсан бай. За уулан дээр бол айл мал юм байшин бол янзтай байдаг гэж хадаа зүлнэ бас. За тэрстэ. Тэнгэрийн хаяа дэртэй л байна даа. Байгуулна байшин барилга барина гэдэг чинь зүгээр тоглоом болчихсан байх л даа. Нэг бол гаргасан зам харгуу маргуу. Тэр дээрээс харахад нэг тоглоомнууд л тахилтаад байгаа юм шиг л. Энэ басентэй л байна. Нэг дээгүүр нь ингээд юу яваад идэх юм а вертолет. Тэг би бодглохоор энэ цаг агаар судлах байж магадгүй. Гэхдээ заримтай нөгөө энэ гемт хэргийн юуг бас ингээл дээр ойрхон ойрхон эргэлдээл нөгөө машин шаавал зүхтасан элдв шалтын гемт хэрэг хийсэн уусууд дээр мэрэмтэр хийсэн уусууд зүхтагаал тэгэл дээрээс бас ингээл цаг данаар вертолетор бол хэдэн зэрэг тэгэл зургийг авал тэр нь бас нэвтрүүлэг байгаад идэл шүү. За ойрын өдрүүдэд Лос Анжелес ерөнхийдөө бүрхийг их гоё байна. Надд бол сэрүүхэн сэвэл зээ сайхан байна. 6 сард ирсэн болохоор өстө маш их халуун байсан. Тэгээд 7 сар 8 сар нэлээд дээцэгтэй хүрээд тэгээл буцаад сэрүүхэн бол тийм лээ. Гэтэл жилийн ихэнх хулиралт нь ер нь их таатай нэг айтаахан сэвэл зүр тийм 100-ны нэг тийм сэвэл зүр айтаахан өдрүүч шиг нэг 20 25 дотор байгаад идэм билээ. Тэгэхээр нэг 8 сар нь их айтайхан таатай байгаад нэг 2 сар халах бол бас гайгүй шүү дээ тий харьцан гоогор тийм юм байна. Анх удаагаал эн чинь ингэж өвлж үзэж шүү дээ. За бүтлгийн маань сонирхож үзсэн баярлаа. Ийш нь харахад ингээ хөдөө чимшиг тийшгээ харахад зүгээр жигтэй хэх нэжгэн сохот. За түрүүш тий subscribe дарахаа мартав. Хонхоо дарахаа мартав. Коммент үлдээгээрэй. Баярлаа.